1 1-ийн 1, 1 2-ын 2, 1 3-ын 3, 1 4-ийн. Чи юу уншаад байгаа юм бэ? Би ой тогтоолтоо сайжруулж байна. Чи тэгээ хүн унтж байхад амандаа бувтнаад ах юм. Сайхан унтж байгаа сэрээгээ хаячих юм аа. Өө, намайг уучлаарай. Гэхдээ Мөрөө, энэ юм цээжлэх гэдэг чинь бүр оюун ухааны спорт болсон юм байл шүү. Чи тэгээд наад спортоороо хичээлж байгаа гэсэн үг үү? Өөр зөндөө спорт байх чинь би бол гүйлтийн спортоор хичээлнэ. Хуруу. Ийм шүү гэж магтахдаа эрхий хуруугаа голойлгоно. Энүүхнийг амс гэхээр долоовор хуруугаа дүрнэ. Дутуу зүйлийг хэмжихдээ дунд хуруугаа оролцуулна. Дөрвөн хуруу шүү гэхээр дугар зайсанг оролцуулна. Чамтай муудлаа гэхээр чихэчээ хуруугаа голойлгоно. Хүүхдүүд ээ, би та нарт нэгэн сонирхолтой үлгэр ярьж өгье. Хорвоо дэлхийд дөнгөж үүсэж байхад элсэн цөлд залхуугаас залхуу нэгэн тэмээ амьдардаг байжээ. Гэтэл нэг өдөр тэмээний хамгийн сайн найз морь хүрч иржээ. Ийхоо. За, сайн уу, найз минь? Чи намайг харж гин үү? Би чинь хүнтэй нөхөрлөж ажил хийж сурлаа штэ. Ажил хийх чинь үнэхээр сайхан юм байна. Хоёулаа бушуухан хүн дээр очъё. Хэрвээ чи хүн дээр очих юм бол хүн чамд халтиран явдал зааж өгнө. Хоёулаа бушуухан явъя. Гэхэд тэмээ. Аа, үгүй явахгүй явахгүй явахгүй. Явахгүй явахгүй явахгүй. Гээд яваад өгөв. Гэтэл мягмар гарагийн өглөө тэмээн дээр нохой хүрч иржээ. Ов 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 ов. За, сайн уу, тэмээ минь? Чи яагаад ингэж хэвтээд байгаа юм бэ? Ингэж хэвтэхийнхээ оронд ажил хийгээч. Ажил хийвэл ан өрөөнд явж алдар нэрээ мандуулна. Хоёулаа бушуухан хүн дээр очъё. Гэхэд тэмээ бас л аа, үгүй үгүй явахгүй явахгүй явахгүй. Ядраа ядраа. Гээд тоосонгүй. Гэтэл лхагва гарагийн өглөө тэмээн дээр бух хүрч иржээ. За, сайн уу, найз минь? Чи намайг харж гин үү? Би чинь ажил хийж сурлаа штэ. Ажил хийх чинь үнэхээр сайхан юм байна. Хоёулаа хүн дээр очъё. Тэмээ гуйж байна. Гэхэд тэмээ дахиад л аа, үгүй үгүй явахгүй явахгүй явахгүй. Залхуу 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 явахгүй явахгүй явахгүй. Гээд яваад өгөв. Тэмээг түрүүнээс хойш ажиллаж байсан Дижин гээд элсэн цөлийн ууртай догшин салхи хүрч иржээ. Дижиний уур нь хүрч газраас элс аван нөгөө нэг тэмээний бахархдаг нуруун дээр нь овоолоод тавьж өгöв. Тэмээ гайхаж бүс хүүе, энэ чинь одоо юу вэ? Энийг буулгаач. Дижин салхи хорвоо дэлхий дөнгөж үүсэн тогтнож байхад амьтан бүхэн л эрвийх дэрвийхээрээ ажиллаж байна. Харин чи ингэж хэвтэж 3 хоногийн ажил таслалаа. Тийм учраас би чамайг ингэж шийтгэж байна. Харин чи энэнээс хойш дахиад л залхуураад байх юм бол бүхний чинь тоо улам нэмэгдэх болно шүү. Гээд яваад өгөв. Тэмээ хийгээгүй 3 хоногийнхоо ажлыг. Одоо хүртэл нөхөөгүй юм гэнэлээ. Жишээ нь би яг ийм онгоц юм уу, машин нэг амьтан юм уу, нэг трактор машин юмнуудыг хийдэг. Аа. Үгүй, тэгээд чи наа ширээн дээр байгаа зүйлүүдээ бүгдийг нь өөрөө хийсэн юм уу? Харин манай бусдуудыг манай агаа хийсэн байхгүй юу? Тийм. Аа за. Агаа чинь хэдэн настай юм бэ? 15. Аа, бүр том юм байна те. Аа. Тэгээд ах чинь чамд тусалдаг юм уу? Эсвэл чи ахдаа тусалдаг юм уу? Нөгөө наад лего тоглоомоо хийхдээ Мэдэхгүй. Өөрөө хийдэг гэж штэ бөөрөө. Тийм үү? Ах нь хааяа л тусалдаг гэж чинь тэ Сугараа. Аха. Хааяа тусалдаг. Гэхдээ би өөрөө ингээ ийм легонуудаа хийхдээ ер нь би ахын тусламж хэрэггүй болдог шүү дээ. Аа, хааяа бол өөрөө ганцаараа хийчихдэг юм байна те. Аха. Дандаа өөрөө ганцаараа хийчихдэг байхгүй юу? Аа, зөв. Бөөрөө. Чи энэ лего тоглоомоор ингэж ийм олон юм барьж чадах уу Сугар шиг? Би чинь нөгөө ийм хоёр туурайтай болохоор чинь тийм ч сайн хийж чадахгүй л дээ. Тэгэхдээ би чадах болов Сугараа. Мэд. Сугараа чи тэгвэл эднэрийг нэрлэж өгөөч. Нөгөө би нөгөө нэр өгч чадахгүй. За тийм үү. Тэгвэл энэ их гоё зураг байна тий. Аха. Одоо тэгэхээр чи энэ нөгөө яаж зурсан юм? Би нөгөө Энэ зургийг. Энэ нөгөө ийм нэг будаг байгаа штэ. Тийм. Тэндээ энэ доор ингээ нэг юу бичгнүүд байсан байхгүй юу? Тэгээ энд нь ингээ тоо байгаа. Тэндээ бас эндийнх нь тоо байгаа. Тэгээ өнгөөр ингээ будсан байхгүй юу? Тэгэхээр ингээ ийм зураг. Энийг нь будахад ингээ тоо байд юм байна тий. Аа, харалт ингээ жишээ нь 3-ын тоо, 3-ын тоо, 5-ын тоо. Ард нь би аав ээжигээ зурсан. За тэгвэл чи ч гэсэн бас энийг ч гэсэн бас адилхан хийсэн гэсэн үг үү? Аа, өөрөө хийсэн. Адилхан бас өөрөө тоогоор би өөрөө дутуу хийсэн. Өөрөө тогтоо хийсэн. Үгүй дутуу хийсэн гэдэг. Аа, дутуу юу зүгээр шүү дээ. Өөрөө. Ха. Та хоёр хэдэн настай юм? Би нэг настай. За. Би ч гэсэн нэг настай. Та хоёр тэгвэл нэг эзнээс төрсэн байна те? Тийм штэ, бид хоёр чинь хоёр ихэр байхгүй юу? Аа. Адилхан байна уу? Адилхан байна. Гэхдээ нөгөө өнгө нь жоохон өөр юм байна. Би чинь эрэгтэй болохоор ийм өнгөтэй. Мөрөө чи эмэгтэй болохоор ийм өнгөтэй байхгүй юу? Аа. Тэгэхдээ би илүү царайлаг байгааз Сугараа. Энэ үгэн дээр битгий л та хоёр муудалцаарай да. За, муудалцахгүй хэлчихээ, үнэнг нь хэлчих. Би те. Аа, мэдэхгүй байна. Мэдэхгүй байна. Чи мөрөгөөс ичээд байгаа юм уу? Мөрөг эмэгтэй болохоор ичээд байгаа юм уу? Үгүй, зүгээр яах гэж. За. За, Сугараа. Чи өнөөдөр бид нарт ямар авьяас үзүүлэхээр ирсэн бэ? Юу, лего авьяасдаг авьяасаа. Лего. Аа. Өө, дахиад шинэ юм сурах нь дээ бөөрөө минь. Харин тийм ээ. Би тэгэхдээ анх удаа лего мего гэж сонсож байна. Бас эвлүүлэнгүүт ингээд янз янзын амьтан болчихдог юм байна те. Хүй. Тэр урд байгаа нэг хоёр зураг байна штэ наа ширээн дээр чинь. Аа. Наа чи ер нь юуны тухай зураг юм? Та тэгвэл аль нь та тэгвэл аль нь Маккуин гэдгийн таачиг. Маккуин гэж бид хоёр мэдэхгүй штэ. Нэг уралдааны машин байдаг байхгүй юу? Оо тийм үү? Аа. Аа. Энэ хоёр нэг талд нь бар байгаа, нөгөө талд нь нэг машин байгаа. Аль нь вэ? Машин гэж бас сайн мэдэхгүй л байна л да. Тэр улаан нь Маккуин. Маккуин юм уу? Аа. Тэгээд нөгөө шар нь Бамбар. Бамбар. Бамбар гэж юу юм бэ? Бамбар ингэж нэг барны зулзагыг хэлдэг байхгүй юу? Аа. Аа, барын зулзагыг бамбар гэдэг юм уу? Хөөе, та хоёр гэхдээ барнаас хоол яваараа бар нөгөө мах иддэг учраас та хоёрыг идчих аха. Тийм учраас та хоёр ваннаасаа хоолой гараа заяа. Суграа, Суграа. Чи намайг битгий айлгаад байл даа. Өө, тэгэд би айдаг байхгүй юу? Тэгээд тэр бар чинь хаана байдгийг? Нэлээ холдоо. Хол байдаг юм бол идэхгүй юм шүү. Гайгүй юм шүү. Тийм. За. Гэхдээ бас заримдаа хөдөө ич магадгүй шүү. Хоолой гараа да. Үгүй чи биш дээ. Одоо ер нь ангид сурдаг уу эсвэл цэцэрлэгт сурдаг уу? Анги юу? Ангид сурдаг. Сургуульд орсон юм уу чи? Аа. Гэхдээ ороогүй байгаа л та, би нөгөө цэцэрлэгийнхаа юуг яасан байгаа. А бэлтгэлийг дуусаад ингээ амарж байгаа байхгүй юу? Тэгээ би намар сургуульд орох байхгүй юу? Суграа, Суграа. Чи одоо амралтаараа ер нь ихэвчлэн юу хийж гин? Юу за жоохон өвөө эмээ дээрээ нэг удаа хөдөө очсон. Тэгээ бас би нэг удаа гэртээ бас тэжээж үзсэн. Агаатайгаа бас жоохон хамт тоглож байгаа. Даанч агаа маань тоглож исэн чинь агаа маань даанч өөрийнхөө нөгөө ангийн зусландаа явчихсан. Чи яаж ахтайгаа тоглох уу? Би юу сагсан бөмбөгдөнө. Сагсан бөмбөгөө? Чи сагс тоглож чаддаг юм уу? Чадсан шүү. За чи тэгвэл сагсны баг хэдэн хүнтэй тоглодгийг мэдэх үү? Аа? Сагсны баг хэдэн хүнтэй тоглодгийг мэдэх үү? Мэднэ. Хэдэн хүнтэй гэдгийг? Өрсөлдөхдөө 5 хүнтэй байдаг. 5 хүнтэй? Аха. Тэгээ 5 хүмүүс чи хоорондоо өрсөлдөөд байдаг юм уу эсвэл яадгийг? Ингээ хоорондоо ингээ өрсөлдөөд ингээ булааж яадаг байхгүй юу? Харин гэмтэл гарвал заяа ингээд багаа сольчихдог байхгүй юу? Аа, нөгөө юу гээд байдаг билээ? Сэлгээ мэлгээ гээд байдаг билүү? Хөөе, би та хоёрт нэг юм хэлье. Чи нөгөө та хоёр нөгөө сагсан бөмбөгний блок шот гэдэг үгийг мэдэх үү? Блок шот. Аа, наа чинь нөгөө бөмбөг залаад идэг үү? Үгүй биш. Бөмбөг шиддэг нь үү? Биш. Тэгээ яадаг юм бэ мэдэхгүй юм байна. Дохож байгаа штэ ингээ нөгөө шийднийхээ юмнууд ингээ хүрээ оруулах байгаа. Тэгтэн нөгөө хүн нь ингээ булааж авахыг блок шот гэдэг байхгүй юу? Блок шот. Блок шот. Мөн үү? Мөн. Суграа, Суграа. Чи тэгээд ахыгаа хождог уу? Хож чаддаггүй. Ганцхан би заримдаа л хождог. Агаа болохоор дандаа хождог. Чи хэдэн наснаас сагсан бөмбөг тоглож сурсан юм бэ? 3 наснаас аха. 3 аа. Аха. Тэгэхээр бөөрөө бид хоёр 3 наснаас сагс тоглож чадах болов уу? Бөөрөө. Аа, Суграа чи юу гэж бодож байна? Хөөе, та хоёр гэхдээ нөгөө юм гаргүй учраас заалж идэр чадахгүй, ширээс идэж чадахгүй. Үгүй, гаргүй гэдэг чи юу гэсэн үг юм бэ? Нөгөө ийм хураагүй. Хуруугүй юу? Аа. Тийм учраас нөгөө ингээд бөмбөгөө барьж явах эдэрд нөгөө ингээд унаад нөгөө хүн ингээ булаагаад аваад шидчихдэг байхгүй юу? Оо, тэгвэл бид хоёрт нөгөө гар байхгүй болохоор чинь тоглож чадахгүй юм гэсэн үг юм бэ тий? Аа, та хоёр гэхдээ бөмбөгөөр тоглож чаднаа. Яаж тоглох вэ? Эзэн байгаа штэ та хоёр. Тэр эзэнтэйгээ ингээд нөгөө эзэн нь ингээд чамаа дамжуулахад нөгөө ингээд өгнө. Тэгж болно ш бас. Аа, бас байж болох юм. Марта чи сонссон уу? Сонссон. Бид хоёрын эзэн чи одоохондоо маргад штэ. Одоохондоо ч гэжтэй ер нь л маргад л та. Анхнаасаа маргад бид хоёрыг энд авчирсан юм. За. Хөөе. Чи өөр ямар нэгэн зүйлээр хичээлдэг үү? Би юу? Тий. Хичээлдэг ингэж бодож байна. Жишээ нь чи нөгөө нэг сарба марбан гэдэг штэ. Аха. Тэр зүйлийг мэдэх үү? Мэднэ. Үгүй. Яаж мэддэг? Тэрүүгээр чинь би бүр тоо бодож чаддаг шүү дээ. Тоо бодож чаддаг аа. Аха. Сургуульд ороогүй ээжиж тоо бас бодож чаддаг юм уу? Аха. Хөөх. Чи ч тэгвэл том болоод сууд ухаантан болох юм биш үү? Тийм ээ. Суграа чи том болоод ер нь ямар мэргэжилтэй болох уу? Би цагдаа нөгөө юу хоёрыг сонгож байгаа. Цагдаа сагсан бөмбөг хоёр аль нэгийг сонгож байгаа. Гэхдээ би аль дээрс тэр хоёрын аль нэгийг сонгоцсон. Тэр нь би сагсан бөмбөг дуртай учраас би сагсан бөмбөгч юм болох гэж байгаа. Өө Суграа. Тэгвэл чи хоёуланг нь байж болдгоо юм уу? Хоёуланг нь байж болдгоо юм уу? Хоёр намайг чамайг хүн өрсөлдөж болно ш. Нэг хүн нэг хүнтэйгээ өрсөлдөж болно. Хоёр хүн хоёр хүнтэйгээ өрсөлдөж болно. Нэг хүн хоёр хүнтэйгээ өрсөлдөж болно. Зөндөө хүмүүс бие биентэйгээ өрсөлдөж болно. Чи вэ штэ. Тэгвэл сагс тоглодог цагдаа болчихож болохгүй юу? Харин тийм. Сагс тоглодог цагдаа ингэж байдаггүй байхаа. Байдаггүй юм уу? Аха. Ер нь бол аялж маялж үзчихсэн үү хөдөө гадаа явж? Үзчихсэн. Чи хаана хаагур аялж ийсэн? Дадал явж исэн. Тэгээ бас өвөө эмээгүүрээ хамт явж исэн. Энэ би жоохон бас мартаад байна бас. Зарим юм аюу. Чи тэгвэл бүр онгоцонд нисэж үзсэн үү? Онгоцонд зөндөө удаа нисэж үзсэн ш. Яаж аа? Би зөндөө удаа нисэж үзсэн. Хаашаа ниссэн? Би гэхдээ тэрийг мэдэхгүй л тэгээд та хоёр онгоцонд сууж үзэх юм бол заяа сайн хар заяа. Тэгээ нэг суудал байгаа заяа. Тэрэн дээр ингээд суу заяа. Тэгэхээр нэг ийм нэг жижигхэн дөрвөлжин байгаа заяа. Тэгээд нэг асаад товч байгаа заяа. Тэрэн дээр нь орохгүй кинонод гардаг шд. Тийм үү? Тэнд Google-тэй кино гарах уу Сугараа? Google-тэй кино гарна. Сугараа, чи цэцэрлэг дээрээ ер нь зураг зурж юм хийсэн үү? Хийсэн. Зургийн хичээл дээр. Энэ чиний ер нь зургийн юм уу цэцэрлэгийн? Аха. Хоёулаа үзэх үү? Тэг. За. Бид хоёр ч бас үзье л да. За. За тэгвэл босоод хоёулаа ийшээ очиж. Эхлээд та хоёр үзчих юм уу? Дараа нь бид хоёр үзэх үү? Тэгээ. За тэгээ тэгээ. Тэгэхээр энэ чиний алс хийсэн юм уу? За чи. Ва. Эхнээс нь үзье. Оо, би буруу харуулсан уу? Энэ миний төрсөн өдөр. Оо биш ээ. Энэ миний төрсөн өдөр. Тийм үү? Энэ чиний төрсөн өдрийнх тэр үеийнх үү? Аа. Хоёулын энэ хацаа үсгээ болох уу жоохон удах шин. Ойлгомжтой шүү дээ. За тэгвэл энэ Энэ миний нөгөө юу байхгүй юу? Миний хичээлийн зургууд байхгүй юу? Энэ миний нөгөө ийм бантик хийсэн. Тэгээ бас би цэцэг усалсан. Энэ миний ийм зүгээр зургийн хичээлдээ өөрсдийнхөө мэддэг юмнуудыг би чи ингээ хийсэн. Энэ бас миний займаг байгаа. Энэ чи энэ зайрмаг хийсэн мөө цаасаар? Цаасаар. Энэ миний нэг удаа миний хичээлийн нөгөө энэ хөлөөрөө ингээд яаж байгаад багш бидний хөлийг будаад ингээд юун дээр ягаад бичсэн байхгүй юу? Тэгвэл энэ Аль? Энэ Наад чинь зүгээр нэг юу байхгүй юу? Миний зан чанар гэдэг нэртэй юм байна те. Аа. Энийг дуустал нь үзнэ гэвэл арай жоохон удах юм байна. Тэгэхээр хоёулаа бөөрөө мөрөө дуусгаар үзье тэгүү. Бөөрөө мөрөө хитэ үзүүлье. За бид хоёрт нэвтрүүлэг жоохон дуусгаар тухтаа үзье. Харин тэгээ. За юу Сугараа? За. Тэгэхгүй бол арай удаан. Сугараа. Чи вэ штэ. Яагаад лего эвлүүлэх дуртай болсон юм бэ? Лего эвлүүлэхийн юун тийм гоё эдгийн? Харин гоё яадаг байхгүй юу? Юу? Яагаад гэвэл өөрөө ингээ эвлүүлж гоё тоглож олно. Аа, өөрийнхөө эвлүүлсэн зүйлээр тоглохоор уу? Аа. Тэгээд лего эвлүүлэхээр яг хүний юун юунд сайн байдгийн бэ? Лего эвлүүлэх хүний тархийг хөгжүүлнэ, хүүхдийн бодол сэтгүүлийг маш их сайжруулдаг байхгүй юу? Аа, Сугараа Сугараа. Чи тэгээд зураг харж легогоо эвлүүлдэг юм уу? Эсвэл өөрөө зохиогоод эвлүүлдэг юм уу? Зохиож. Та хоёр энэ хоёроор эвлүүлэх үү? Үгүй та хоёр энэ хоёроор тоглох уу? Тогломоор байгаа. Даанч та хоёр нүгүй юм хуруугүй тийм учраас унагаа эвлүүлчихнэ. За бид хоёр тэгвэл эхлээд эвлүүлж сурчаад дараа нь тоглож суръя заа юу? Чи бид нарт зааж өгөөрэй за. За та хоёр заа юу? Эхлээ ингээ нэг бариад үз заа юу? Би эндээс ингээ барьж яваа барьж ийн тэглээч заа юу? За. За. Бөөрөө энээс битээ заяа, энэ зүгээр нэг лего. За чи миний тойронд хүрэгдээ, наадахаа би нэг мэдрээдхий. За мэ. Чи чи ийм юм байдаг байхгүй юу? Аа би нэг үнэрлээдхий да. Чи Сухраа, сухраа. Үнэргүй байдаг байхгүй юу? Сухраа, Аа сухраа. ямар ч үнэргүй юм байна те. Аа. Сухраа. Наа чи намайг идэхгүй үсттэй. Идэхгүй штэ. Би ер нь их аймхай байхгүй юу? Сухраа чи найз охинтой юу? Үгүй. Байхгүй юу? Энэ мөөрөө биш штэ. Аха. Жоохон нялцгансан байгааз. Би айгаад байна, би тэгээд байна гээл дандаа юмнаас айж идэгин. Охидууд ер нь нялцгансан те. Аха. Угаасаа охидууд чинь няцахаг гэдэг штэ угаасаа. Хоёулаа одоо легогоор юм эвлүүлэх үү? Тэгэл та. За. Би сая түрүү нэг юм эвлүүлчихсэн байхгүй юу? Аа тэгвэл хоёулаа байшин хүүцгээ хийх үү? Би байш чи байшингаа хийе. Би одоо энд нэг хажууд нь нэг зарим хийдэг юм байдаг штэ. Тэрийг хийж байгаа байхгүй юу? Бэжи, бэжи. Энэнтэй ингээ нийлүүлчих л та. Та хоёр энийг барьж үзэх үү? За одоо болно. Дараа барьж үзье. За за. Энийг идэх үү? Идэхгүй. Та хоёр ийм юм иддэггүй шүү дээ уг нь. Сугараа чи том толгой гэдэг дуу мэдэх юм чи том толгойгоо дуулчихаач. Юу нөгөө би ахтайхан дуурлаж заавал мэдсэн юм аа. Тийм үү? Чи өвс идэх үү? Идэхгүй штэ. Би чи хүн штэ. Дүүмэ дүүмэ дутхан дүүмэ дүүмэ шигтэй дүүмэ айза дүүмэ настай дүүмэ айза тааж настай дүүмэ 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 дутхан дүүмэ дүүмэ шигтэй дүүмэ айза дүүмэ эцэн дүүмэ айза тааж дүүмэ айза дүүмэ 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 дутхан дүүмэ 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 дутхан дүүмэ. Би гоё бүжиглэж гин үү? Хоёулаа. Дутаа дүм дүүм салтай дүм айда дүм нацтай дүм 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 дутаа дүм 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 дутаа дүм дүм салтай дүм эд дүм нэхэн дүм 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 дутаа дүм дүмэ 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 дутаахан дүмэ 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 дутаахан дүмэ. Мэ. Дүмэ. Дүмэ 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 дүмэ. Дүмэ дутаахан дүмэ дүм сантай дүм эд дүм настай дүм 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 дутаахан дүм дүм сантай дүм эд дүм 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 дүмэ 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 дутаахан дүмэ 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 дутаахан дүмэ. Дүмэ дүмэ мэ дүмэ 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 дүмэ. Вау, дууссан уу? Йой, Үнэхээр кул юм аа. Зөндөө бүжиглэсэн чи бүр амьсгаадчихлаа. Миний бүр хөлс гарчлаа. Энийг хоёулаа онгорхой оруулчих заяа, энийг энэ энэнийхээ би энэ хүнээ харуулад болж гэнэ үү? За тэгээ тэгээ. Энэ хавтаа бас жоохон энэ хэрэгтэй юм байна. Чи ингээд би одоо яг ингэх гээл байгаа байхгүй юу? Бэж бэж. Яа яа. Бөрө бөрө хоёроо. Гараад ирээ. Гараад ирлээ. Нөгөөх нь гараад ирээ. Гараад ир. Мөөрөө хурлаач. За нөгөө легогоо өгчих. Яа яа яа. Айчлаа. Яа! Гараачлаа штэ. Зүгээр аваач, би чамайг хазахгүй штэ. За, чиний хийсэн зүйлийг чи харъя л та. За, тэгэхээр бид хоёр ийм хийсэн байгаа тий. Аха. Тэ Ийм хийсэн байгаа. Ямар гоё наа чи юу юм бэ? Байшин. Байшин. Гэхдээ энэ нөгөө зайрмаг хийдэг, зайрмаг авдаг. Аха. Наа байшинд чинь тэгээ хэн амьдрах юм? Легогоороос байшин хийж болдог оо. Аха. Чи өөр амьдрах гэж байгаа юм уу? Би том юм байгаа штэ. Би амьдарч уу? Тэгвэл бид хоёр амьдарч ил та сураа. Энэ чинь маш их жижигхэн. Бид хоёр том болохоор маргадаас тусдаа амьдрах гэж бодоод байгаа шүү. Чи байшин бариад өгчих юм шүү бараг. Бүр маргадаа гомдчихвол яах юм бэ? Том болохоор гэж чинь маргад ч гэсэн том болохоор тусдаа гардаг юм байгаа зү. Нөхөр мөхөртэй болохоор. Нөхөрөө. Та хоёр ч гэсэн нөхөртэй болно шүү. Нөхөр эхнэртэй. Ой. Чи над хийсэн зүйлээ манай хүүхдүүдэд үзэгч хүүхдүүдэд сайн харуулаарай заа юу. Камер руу тэгээд сайн тайлбарлаж өгөөрэй бас. Өнөөдөр чи бид гуравтай зөндөө олон зүйлийн талаар ярилцаад бас гоё лего тоглоомоороо гоё гоё зүйлүүд хийж үзүүлсэнд баярлалаа. За зүгээр. Баярлалаа Сугараа. Чи Баярлалаа. ирээдүйд мундаг сагсан бөмбөгийн тамирчин болоод Монголынхаа нэрийг өндөрт гаргасан сайн хүн болоорой заа юу. За. За. Тэгэхээр өнөөдрийн бөөрө мөрө хүүхдийн нэвтрүүлэг маань дуусаж байна. Дараагийн дугаараар дахин уулзъя. Баяртай.